агаард байгаа хортхийн жирэмсэн эхчүүд болон урагт сүргээр нөлөөлдөг болох нь нийгмийн эрүүл мэндийн хийсэн судалгаагаар тогтоогдсон байгаа. Өөрөөр хэлбэл жилд 170 орчим хүүхэд агаарын бохирдлоос болж нас ордог байна. Улаанбаатарт амьдардаг жирэмсэн эмэгтэйчүүд гидсэндэг ураг нь ямар нэгэн байдлаар утааны уршигаар өвчлөлт өртөж байна. Эрүүл сарвал төрсөн ч биеийн эсрэг үзэл муутай, дархлаа султаа болж байгаа нь утаанаас шалтгаалж байгааг эмч мэрэгчлэнүүд хүлэн зөвшөрсөн. Тэгвэл нийгмийн эрүүл мэндийн сургууль Канада улсын судалгааны багтай хамтран хийсэн судалгааны урдчилсан дүнгээр агарын бохирдол урагт болоод 0-5 насны хүүхдүүдэд нөлөөлдөг ботлох нь батлагдчихэ. Ургийн чин урт хоёрт бол агарын бохирдол нөлөөлөд байна гэдгийг энэ судалгааны өрсөлдөөн үр дүнгээр тогтоож гаргасан байна. За энэ баг маань үргэлжлээд нөгөө одоо энэ судалгаанд яг бүртгэлтэй дагаж хийж байгаа кохорт судалгаа, дагах судалгаа гэж хэлдэг. Энэ судалгааны баг маань нөгөө төрсөн 400 гаруй хүүхдүүдэд одоо 5 нас хүртэл дагаад судлах гэж явж байна. За энэ нь Сүхбаатар дүүргэдээр Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн газар тэнд таршин суудаг эхчүүдийн дунд хийгдэж байгаа судалгаа. Агарын бохирдол өвлийн улиралд дээд зэгтээ хүрдэг. За энэ хэрээр утаанд хордох, цаашлаад амнаасаа алдах иргэдийн тоо жил ирэх тусам нэмэгдсээр байна. Хэдий агарын бохирдлыг бууруулах олон ажлууд хийгдсэн ч бодитой ажил хэрэг болсон нь тунцөөхөн. Ялангуяа өнгөрсөн хугацаанд альч засгийн газар утааны хоршуушгийг судлах судалгаанд дэмжлэг болох үйлс шийдвэр хөрөнгө төсөв гаргаж өгч байгаагүй. Манад хийгдсэн судалгаанууд бүгд олон улсын тусламж судлаачдын өөрсдийнх нь хүсэл сонирхлоор хийгдсэн байдаг. Улаанбаатар хотод жилдээ 7600 орчим 6000-аас 7600 хүн нас орж байгаа. Улаанбаатарын 1.4 сая хүнээс тэр нас оролтын одоо дунджаар нэг 20 орчим хүн. За нэг хүүхэд том хүнээр нь хуваах юм бол 1500-аад насны зэрэгчд 0-аас 1 насны 130-аад хүүхэд бол яг агарын бохирдлын улмаас нас орж байгаа ма гэдгийг тооцоолж гаргасан байна. Утааны асуудлыг улиг болсон сэдвүүх юм тоохгүй өнгөрөх бос үүнээс сэргийлэх арга хэмжээг хүн бүр дор бүрнээ авах шаардлагатай байна.